Би. Гүй тэгээд найз нь энэ мөнчгөрөөрөө энэ байраа авлаа. Одоо найзтай гой байраа танилцуулна заяо. Оо, найз нэрээ чамд нэрээ авчихсан. За баярлалаа найзаа. Хөрши. Гэхдээ манайх чинь юм удаан хадгалдаг хүнсний бүтээгдэхүүн хэрэглэдэггүй ш найзаа. Найз нэрээ хүнсний цах гараад шинэ мах аваад, ногоо аваад тэр дор нь хоол игээд өчтдөг байхгүй юу? Ер нь жоохон эко эко. Гэтэ яг найздаа баярлаа. Авчирч өгсөн сэтгэлд нь хөөргөн шүү. Гой гэр юм аа. Ёстой гой гэр. Тий тий. Хов базнаа чамтай. За энэ найзынх нь унтахны өрөө. Оо гой гэгэл өрөө шүү. Найз нь штэ өдөр бүр цагаан хэрэглээ сольдог заяо. Гэтэ ер нь найз нь боддгийм аа. Начигийн бэрий зэгтээ байдаг ч юм уу та. Миний найз яаж юм? Би сольдгоо сольдог. Тийштэй бид нар чи угаасаа айгүй мундаг эмэгтэйчүүд байхгүй юу? Одоо найз нь чамд цагаан хэрэглүүдээ харуулъя заяо. Бүгдийг нь үү? Одоо энэ нэг өдрийнх нь. Энэ хоёр дахь өдрийнх. Гоё гацдаг. Энэ бол гурав дахь өдрийнх заяа найзаа. Хөш энэ тэгээд аавч нь штэ тэ. Айгүй гоё агаар нэвтрүүлнэ. Будагч бойц ороогүй. Найз хол ер нь ужих уух уу? За байжи болоогүй. Одоо би чамд дөрөвхийг харуулъя. Хүүе. Най харж ийн чи хүн чамд гоё маруулаад тагц. Харж штэ найз нь. Одоо би чамд тавтахыг харуулъя. За энэ давж найзаа модноос гаргаж авдаг. Нэм бактери үуч ямар ч боломжгүй заяо. Амар гоё намирсан зөөлөн чинь зураг мургийг харал та. Тэгээд энэ давагч нь штэ тэ агаар нэвтрүүлдэг болохоор хөлөртөг хүмүүс хэрэглүүл бүр илүү тохиромжтой. Энэ бол бамбу. Энэ даваг юутай ч харьцуулшгүй. 100% эко намирсан зөөлөн чи найзаагаа мэдэн штэ найз нөгөө нэг хашилтай. Энэ чинь яг эмзэг мэдрэмтгий хашилтай үнд нэн тохиромжтой амьсгалдаг даваг байхгүй юу? За тэгээд найз нь энэ давгаа амралтын өдөр хэрэглэх дуртай. Бамбу дээрэл тэгээд бамбалцж штэ найз нь. Би яасан хайтах юм бэ тий надад чинь. Бүр нойр сэрэгчлээ юу. Али надад авч бүр тасхаа юм биш үү? Ханаас авдаг наатаа. Найз нь зардсан штэ. Мэддгүй юм уу? Чамис стор гэдээ байгаа очиод тэндээс үз заа юу. Бүр энэ бол юу ч биш. Үзэндээ олон сонголттой байгаа. За. За одоо би чамд хүүхдийн өрөөг харуулъя. За найз нь одоо хүүгийнхаа өрөөг чамд танилцуулъя заа юу. Өө тэгээд бас хүүгийнхаа ч гэсэн цагаан хэрэглийг өдрө болгон солино штэ. Тэгээд ааш танд нь бас тохируулнаа. Өнөөдөр бол миний хүү их бүтээлжсэн болохоор найз нь энийг сонгосон юм. За ийм л андаа найзаа. За чам таалагдчих гин үү? Таалагдчихл хайцтэй. Амар энэ үү? Амар л хайцтэй. Найз нь чам тэдэг үгүй займаш. Энэ хараа хүнжил айгүй хөнгө заяа. Энийг чинь бүр ерөнхийлөгч ихмэр хийж авдаг. Энэ юу ханддаг. Ав. За тийм хүнжлийг чи ямар дангаар нүгэлдэнэ ч ийм гоё өнгөлөг оромжлон даа. Оо за. За найзаа энэ нөгөө нэг бамбу энэ чинь нэжтэй ерөөсөө дэлгүүртээ ирээл дуустдаг. Миний найз амжиж авцаа юу. Хүү яасан гоё юм бэ найзаа. Бүгдийг надаа өгч байгаа юм уу? Юу гэж те найзаа. Манай бараанууд чинь бүгдээрээ 20-40% хямдарсан байгаа байхгүй юу? Тэгээ миний найз маргааш шилжүүлчих заяа.